Улаанбаатар хот хөгжиж ирсэн өөрийн гэсэн зарчимтай, хөгжүүлж ирсэн бодлоготой. 80 жилийн өмнө 60 гаруй мянган хүн амтай байсан нийслэл хотын үндэсний дүр төрх 1930-аад оноос алдагдж, их хэлмэгдүүлэлтийн жилүүдэд галдан шатаасан сүм дугн, түүхэн дурсгал байгууламжуудын оронд 2-оос 3 давхар Европ маягийн барилга байгууламжууд баригдаж эхэлсэн байна. 1954 онд Улаанбаатар хотыг хөгжүүлэх анхны шинжлэх ухааны үндэслэлтэй төлөвлөгөөг зөвлөлтийн мэргэжлтнүүд хийжээ. За 22 оны 2022 оны 1 сарын 1-ээс бол Монгол Улсын засгаараа нүсрийн нэгжлэгч нүүр удирдлагын тухай хууль гээд энэ хууль маань шинжилсэн хариулгаар одоо хэрэгжиж эхэлж байгаа. Шинжилсэн хариулга гэдэг бол тухайн нийт хуулийнхаа 50% нь өөрчлөлт орсон. Нийлэн томоохон өөрчлөлтүүд л хэлж байна л да. Өнгөрсөн 30 жил бид нар бол хэтэрхий их төсөв шүтэж амьдарч ирсэн. Яг түүнтэй нэг айдл Улаанбаатар хот ч гэсэн өөр юм гисэн амьдрах арга ухаантай байх хэвтан байна. Тэгэхээр тэр нь юу байх юм бэ? Тэр нь ямар байх юм бэ? Ямар бүтцтэй, ямар зориг зорилттай байх юм бэ гэдээ ингээд бодож эхлэхгүй юу? Тэгэхээр зэрэг хотын амьдрах арга ухааныг бол шинжлэх ёстой байна гэдэг ийм бодолд хүрээд, тэгээ энэ шинжилэл нь хаанаас эхлэх ёстой бай гэсэн чинь эргэцүүлэн шинжилээс эхлэх ёстой байна л гэдэг ийм л дүгнэлтэнд хүрсэн. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотод тодорхой төвшөнд захиргааны болоод санхүүгийн эрх мэдлийг өгөхгүй юм бол энэ хот цаашдаа зөвхөн төсвийн мөнгөөр одоо юу гэдэг хотоо хөгжүүлнэ. Зөвхөн төсвийн мөнгөөр бүх тулгымцсан асуудлуудаа шийдвэрлэнэ гэвэл энэ дэндүү өрөөсгөл ойлголт юм байна. Тийм учраас хотын одоо хамгийн сайн найз нь хэн бэ гэвэл хувийн хэвшлэх нь буюу гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар байх юм байна. Хоёрт нь бол ухаалаг технологи буюу өндөр технологи байх юм байна. Тийм учраас хотын дарга хүн бол одоо хувийн хэвшил, ухаалаг технологи хоёртойгоо нөхөрлөж чадвал одоо хотын хөгжлийг түргэтгэх тэгээ нийслэлийн залуу иргэдийн хүсэлт байгаа одоо тэр төвшөнд нь хотоо богино хугацаанд аваачих. За нийслэлийн иргэдийн өдөр болгон ярьдаг одоо тулгамцсан асуудал гэж нэрлэж байгаа тэр бүх асуудлаа шийдвэрлэхэд илүү хялбар одоо илүү өөр илүү зах зээлийн зарчмаараа ингээд тэр асуудлуудыг шийдвэрлэх юм боломжтой болох юм байна л гэж ингэж харж байгаа. За мөн энэ нэгжийн хууль гэдэг бид төвчлөг ярьчих юм да. Нэгжийн хуулиас гадна бол нийслэл Улаанбаатар хотын эргэцүүлэн байдлын тухай хууль гэдэг энэ Улаанбаатар хотын сая 500-600 мянган хүн байгаа. Нийт Монгол Улсын дотоод төв нэвтрэх түвшний 60-70% үйлдвэрлэж байгаа Улаанбаатар хотын эргэцүүлэн асуудлыг нь одоо шийдэх энэ хууль бол шинжилсэн хариулга хэмжээнд нь босрогдоод энэ нэгжийн хуульд байгаа хамт ингээд хэрэгжиж чинь. Тэгэхээр бол энэ бол томоохон одоо зохицуултууд ийм өөрчлөлтүүдийг авчирч байгаа. За нэгжийн хууль гэдэг ярил л да. Нэгжийн хуулиндэр ямар томоохон өөрчлөлт гарч ирэх нөхөр ер нь альва одоо эрх мэдлийг анх шатанд нөгөх тодорхой нөөцтэй нөгөх субсидиар зарчим гэж байдаг. Тэгээ энэ зарчмыг бол яг амьдрал дээр одоо нэлээд сайн одоо хүлчилж өгч чадлаа гэж энэ хуулийн онцлогийг би харж байна. За жишээлх юм бол нийслэлийн дүүргийн хорооны хэмжээ шийдэх асуудал гэж нэлээд сайн задлж чадлаа. За аймгийн хэмжээ шийдэх асуудал, сумын хэмжээ шийдэх асуудал гэж нэлээд сайн задлж чадсан байна. Ер нь бол иргэд маань бол одоо яг гараад явход энэ иргэн тойронд нь байгаа тоглоомын талбаа тогтчилж гэдэг юм амьдрах орчныхын асуудалтай холбоотой гомдлыг бол нийслэлтэй шилхэх ёстой мөн дүүргэдэд шилхэх ёстой мөн хорондоо шилхэх ёстой мөн гэдээ ингээд юм ойлголтын зөрүү байгаад байдаг. Тэгээ 22 оноос бол эхлээд энэ тодорхой хот тогтчилттой холбоотой асуудал бол үндсэндээ 100% дүүргүүд рүү шилжиж байна гэж ингэж ойлгож болно. Өнөөдөр Америкт хот төлөвлөлтийг хийхдээ ерөнхий том мастер төлөвлөгөө гаргахаа болжээ. Харин түүний оронд баримтлах ерөнхий зарчмаа тодорхойлоод яг тухайн газарт юу яаж барихыг жижиг жижиг төсөл болгон наривчлан задлаад шаардлага тавьдаг болсон байна. Хэрвээ хотын хөгжлийн төлөвлөгөөнд тулсан бүтээн байгуулалт бол хот өөрийн шаардлага тавьж ногоон байгууламж олон нийтэд зориулсан талбай байх ёстойг шаардна. Харин хувийн газар дээр босгох барилгыг тухайн хот дүүргийн төлөвлөлттэй уялдуулдаг гэнэ. Түүний тулд маш олон талаас нь судална. Хамгийн гол нь орон нутаг, оршин суугчдаас саавал зөвшөөрөл санал авна. Америкт үл хөдлөхөрөнгийн үн сэнийг маш чухал жилдэг. Хэрвээ загвар дизайн, чанар муутай барилга баригдвал тэр хавийн үл хөдлөхөрөнгийн үнэнд муугар нөлөөлдөг болохоор ойр хавийн бүх оршин суугч, орон нутгийн захиргаа, шинээр босх барилгыг анхаарахаас аргагүй төрдөг байна. Үл хөдлөхөрөнгийн үн сэнд тухайн хотын эдийн засгийн байдал, зах зээл, орчны дуул чимээ, тогшилт цэвэрлэгээ, цэцэрлэг жилт, ойр хавийн сургуулиудын сургалтын чанар, тэр бүх хэл тэнд амьдардаг хүмүүс гээд олон хүчин зүйл нөлөөлнө. Дээр нь байршил чухал. Нийтийн тээвэр, метроны буудалтай ойрхон байвал
давуу тал болдог. Дэлхийн нийтийн нийтлэг жишг буюу улс орнууд өөр өөрсдийнхөө хотуудыг бол томоохон хотуудыг хуулийн этгээд буюу корпорац гэж ингэж ойлгодог. А нэгэнт хуулийн этгээд юм бол өөрөө л ашигын төлөө ажиллаж яагаад болохгүй гэж. Тийм учраас Улаанбаатар хот тулгымцсан асуудлуудаа бүгдийг жагсааж үчижгаад дундуур нь ингээд нэг лайн дотоод ингээд хоёр хуваамаар байгаа байхгүй миний бодлоор бол. Тэгээд төрийн үйлчлэгээтэй холбоотой нийгмийн шинж чанартай ийм одоо үйлчлэгээтэй холбоотой тулгымцсан асуудлуудаа нэг талд нь гаргаад за энэ тулгымцсан асуудлуудыг бол засгийн газар уу сангийн яамнаас хуваарлж өгж байгаа нөгөө төсвийн мөнгөөр өөрөөр хэлбэл нөгөө татвар төлөгчдийн төлсөн мөнгөөр энэ тулгымцсан асуудлуудаа шийдвэрлэе. А нөгөө талд нь бизнес төсөл болж болох ийм тулгымцсан асуудлуудыг нэг талд нь гаргаж байгаа. Энийг дандаа гадны дотны хөрөнгө оруулагч нар уу хувийн хвшлийнхэнтэй хамтар хийх юм байна л гэдэг л ийм л одоо зарчмыг цаашдаа Улаанбаатар хот баримтлж хөгжлийнхэн бодлогыг тодорхойлж явал өөрөөр хэлбэл хөгжил юм уу сайн сайхан ирээдүй бидэнд ойрхон байна л гэж ингэж л би хувьтай хардаг. Тэгэхээр энэ хууль бол тодорхой энэ асуудлыг шийдэх хэд чиглэгдсэн эрхүүдийг тодтож өгсөн шинээр өгсөн ийм зөвлөлүүд бол харагдаж байна. Жишээлбэл консенс гарах эрхийг бол Улаанбаатар хотод өгсөн байна. Консенс урд нь яг хаа консенс гаргаад явдаг байсан хэсэг зогсчихсон байсан тийм ээ. Гэхдээ консенс гарах эрхийг өгч байна. За бонд гарах эрхийг ингэ шинээр бас хуулийн дээр тавьж өгч байна. За өшөө одоо нийслэлийн дагуулалтуудыг чөлөө төсөөдүүдийг байгуулж, эдийн засгийн тусгай бүсүүдийг байгуулж болж байна. Уулах юм бол энэ шин эс хонгосны буудлын тэр нь хөндөв юм шүү дээ. Тэнд бол одоо эдийн засгийн бүсний тусгай бүсгээд байгуулад тэнд үйл ажиллагаа явуулах аж ахуйн нэгжүүд бол тодорхой татрын хувьд 5-10 жилийн хувь татрын хөнгөлөлттэй тийм ээ. Ийм томоохон шийдлүүдийг бид нар хийх болсон байхгүй. За хорон дор ихт бол жишээлбэл хорооны одоо төсөв гэж бол одоо бол байхгүй байна шүү дээ. Тэгэхээр энэ хуулиар бол 2022 онд бол хороо болгоно тодорхой төсөв тавьж өгнө. Тэгээ хорон цаг дараа өөрө тодорхой одоо төр хэсгийн ахлагчдаа томилдог ийм эрх мэдэлтэй болж байгаа. Мэдээж иргэд бол тэри бүр одоо юу гэдэг нь дүүргийнхаа удирдлагуудаа нийслэлийн удирдлагуудаа уулзаж чадахгүй учраас төрийн анхан шатны үйл ажиллагааг бол хаанаас авдаг вэ? Хаана ямар хүмүүстэй илүү харьцах боломжтой дүүр хорон цагтаа гаргах гэсэн үг. Тэгээ хорон цагтаанаас л бүх зүйлийг шаарддаг. Гэтэл хорон цагтаа гаргах нь маань тодорхой эрх мэдэл нөөц байхгүй байх асуудал байдаг. Тэр энэ хуулиарч гэсэн хорон цагтаа гаргах нарыг бас эрх мэдэлтэй болгох ийм алхмуудыг хийж гүснээр бол бас ач холбогдолтой байна гэж ингэж ойлгож байна. За эрхцүүлэн шинжилт маань бол аль хэдийн замдаа гарсан. За 22 оны 1 сарын 1-ээс эхлээд нийслэлийн эрхцүүлэн байдлын тухай хууль одоо мөрдөгдөж эхэлнэ. Хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлнэ. Тэгээ энэ үеэс эхлээд Улаанбаатар хот өөртөө тодорхой хэмжээний одоо захиргааны улаан санхүүгийн эрх мэдлүүдийг бол олж авч байгаа. Тэгээ энэ нь бол одоо өөрөөр хэлбэл амьдрах арга ухаан шинжлэгдэж байгаа гэж ингэж одоо би хувьдаа харж байгаа. За нэгэн эрхцүүлэн шинжилэл маань аль хэдийн замдаа гарсан чинь одоо бид араас нь эдийн засгийн шинжилгээг замд нь гарах шаардлагатай. За тэрний төлөө хувийн хэвшилтэйгээ төр засагтайгаа нийслэлийнхээ нийт иргэдтэй хамтраад л одоо өөрөөр бид хөгжлийн бодлогоо зөв тодорхойлж хуулиар олгогдсон боломжоо яаж бүрэн дүүрэн ашиглах вэ гэдгийн төлөө бүгд сэтгэл хөдлөх ёстой байхгүй бүгдээрээ. Яг хуулийн боломжоор ямар ямар юмнууд олдсон байх вэ зэрэг нэгдүгээр Улаанбаатар хотын одоо хотчж байгаа энэ одоо хотын элбэр газрыг бол бид нар бүсчилтэй болгож байгаа энэ хуулиар. А бүсчил нь бол ингээд өөр өөр гэсэн хязгаартай. Энэ газар өмнөд ус нутгийнхаа хөгжлийн төлөвлөлтийг хийхдээ олон хүчин зүйлийг харгалсан тооцсон байна. Хадагтай Хуаша Лю бол өмнөд Калифорнийн зам тээврийн яамны газар ашиглалт байгаль орчны төлөвлөлт зориулсан захирал юм. Бүс нутгийн хөгжлийг төлөвлөхдөө ямар бодлого барьж байна вэ? Бид 3-ыг хуваахан 50 гэсэн төлөвлөлтийн бодлогыг барьж байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл газар нутгийнхаа 3% шинээр нэмэгдэх 4 сая хүн амын 50% шингэнэ гэсэн үг юм л да. Энэ 3% газар бол нийтийн тээврийн гол шугамын дагуух газар байгаа. Үүн дээр дугуй, явган хүний замын дэд бүтцүүд нэмэгдэнэ. Энэхүү зарчмаар бид 2 сая хүнийхээ ажиллаж амьдрах газар болон тээврийн хэрэгцээг төлөвлөсөн. Хоёрдугаар асуудал нь бол ер нь тэр нутгийн өрөөдөрдөх байгууллага гэж яриад байгаа. Эн чинь бол нөгөө бүх шатны иргэдийн урлаг хэлээд байж ш. 8169 одоо нөгөө депутатын тэмдэг зүйсэн төлөөлөгчч иргэдээс сонгогдож байгаа. Тэгээ энэ 8169 хүнийг бас нэг тал та яаж одоо нөгөө иргэдийгээ төлөөлөх энэ эрхээ хэрэгжүүлэх одоо эрх мэдэл боломжийг нь гэдэг юм илүүсэн олох уу гэдэг ийм зохицуултуудыг нь хуулинд хийж өгсөн. Товчлоод хэлэх юм бол одоо бүх шатны иргэдийн урлаг тогтмол үлэл бүр хуралдах юм үүрэгтэй болж байгаа. За эргээд энэ төлөөлөгчтэй бол хариуцлагачлуулах тодорхой механизмуд орсон.
төлөөлөгчдөд эгүүлэн татна гэдэг юм журам одоо эсвэл хэлсэгдэж байна. Нэг удаа сонгогдчихвол тэгэл одоо та 4 жилдээ баталгаатай гэж төлөөлөгчд мань үзэж болохгүй нь байна. Бид нэр өөрсдөө төгөл зохион байгуулалтанд орно гэд тухайн одоо тойргийн гэтийм одоо иргэд нэг 10-аас доошгүй өвн агаар уусах зураад тэгээ шууд асуудал санаачлах юм бол тэр асуудлыг шууд иргэдийн болог хэлцэнэ гэсэн ийм зүйлийг оруулж гисэн байна. Бид хотынхоо хөгжлийг 20 жилээр төлөвлөдөг. Өмнөх төлөвлөгөөгөө 2002 онд баталж байсан. Тэндээ бид мульти мобайл буюу олон төрлийн тээврийн хэрэгсэл гэж оруулж, машинаас илүү дугуй, автобусаар зорчих, явган алхахыг илүү дэмжиж байгаа. Энэ бодлогын дагуу газар ашиглалт зам тээврийн төлөвлөлтөй гаргасан. Хүмүүсийн явж байгаа чухал чухал газруудыг холбож өгөөд тэрэн дээрээ тулгуурлан 20 жилийн төлөвлөгөөгөө зохиож байна. Одоо бид нар ямар шаардлага тавьж байгааг бол төр өөрхөн чиг үүргийг орон нутгийн буюу хотод шилжүүлж өгөх юм бол зардлыг тэр чиг үүргийг хэрэгжүүлэх зардлыг нь хамт эзэж өгж вэ гэдгийг чинь хуульчлагдсан. За эдийн засгийн харилцаа гэсэн одоо том бүлэг байгаа энэ нийслэл эрх зүйн байдлын тухай хууль нь. За энэ хуулинд өөрөөр бол хот өөрийн гэсэн одоо юу гэдэг төсвөх асуудлыг хэрхэн шийдвэрлэх үгээд. Тэгээ нэг жин тухай хууль болоод энэ нийслэл эрх зүйн байдлын тухай хууль үндсэн концепцээр бол бид нэр аж ахуйн нэгжийн урлагийн албан татварын 40% Улаанбаатар хотод авч үлдэх ийм одоо эрх зүйн зохицуулалт бий болсон. Аж ахуйн нэгжийн урлагийн албан татварын 40% хот өөртөө төвлөрүүлж авч үлдээд байхад эдийн засгийн хувьд төсвийн хувьд хот нэлээд бас одоо өөрөөр өмнө байснасаа бүр нэг дахин өөрөөр ийм санхүүгийн чадамжтай болно гэсэн. За энэ мэдээж хэн зориулагдах вэ гэвэл нийслэлийн 500,000 иргэнд тэдний амьдрах орчин нөхцөлийг тав тухтай эрүүл аюулгүй болгоход л өөрөөр зориулагдж таарнаа гэсэн үг. А тэгээд дүүргүүдээ ч гэсэн бид нэр огт мартаагүй зүгээр өмнө нь одоогийн мөрдөгдөж байгаа хүчин төгөлдөөр мөрдөгдөж байгаа хуулиар бол хотын шуудын орлого гэж нэртэй байсан гол 3 орлого байдаг аахгүй юу? Нэгдүгээрт газрын төлбөр, үйлдвэрлэх хөрөнгийн татвар, дээрэс нь хувь хүний орлогын албан татвар гэсэн ийм одоо 3 том орлогоо бол бид нар өөрөөр дүүргүүдийн төсөвт төвлөрүүлдэг болж байгаа. Хуулиараа дүүргүүдтэй бас тийм боломж олгож байгаа гэсэн үг. Тэгэхээр зэрэг заавал одоо өөрөөр бид нэг асуудлыг эндээ бүгдийг төвлөрүүлж нэ шийдэх гээд байгаа хөөс төвлөрлийг тий санхүүгийн эрх мэдлээ ч гэсэн бид нэг задлаж байгаа байхгүй дүүргүүд ч гэсэн өөрөөр бол бид нар бас тодорхой хэмжээнд асуудлаа өөрсдөө шийдвэрлэдэг бах тэр захиргааны эрх нь бас санхүүгийн эрхтэй бид нар ингэж өгч явах хэрэгтэй. Тэрс хотын дарга хүн одоо бүх асуудлыг өөрөө барьж аваад би шийднэ гэдэг гүгээд явал тэр хүн ерөөсөө өөрийнхөө 10% ч өөрөөр хэлвэл хотын энэ их ажлыг бол одоо амжуулж чадахгүй гэсэн үг. Ер нь аль вэ хот гэдэг бол амьд организм. Ер нь бол хүнтэй адилхан гэсэн үг. Тэр одоо цусны эргэлт тийм ээ. Тэгэл тэр одоо химийн ингэж амьдарч оршин тогтнохын тулд тодорхой бүрдүүлэгч хүчин зүйлүүд гэж байдаг. Тодорхой тооны хүн амтай байх хэвээр, хэдлбэр газартаа байх хэвээр, өөрийн хилийн цэс бүстэй байх хэвээр. За хамгийн гол зүйл эдийн засгийн өөрийн чадах гэдэг асуудал хамгийн чухал. Нийгмийн дэд хүчний асуудал байгаа, сургууль зэрлэг гэдэг юм, инженерийн дэд хүч байгууламжийн асуудал гэж байгаа. Хот хад харахад бол бид нар зөвхөн одоо юу гэдэг нь газар дээрхээ бол хараад байгаа тийм ээ. Газар доорч дахиад бүхэн бүлэгт хот байгаа. Тэгээ энийг бол бид нар бас шийдэх ёстой гэдэг юм. Хотын юм толгомц маш их асуудал байна. А гэтэл 2022 оны тухайд бол нийслэлд энэ төсөв юм бол үндсэндээ үлдээж байгаа. Энэ 420 тэрбумаар за энэ дүнжиглийнхаа асуудлыг шийдэх одоо хөрөнгө зарцуулаа гэдэг ийм зүйлийг бол хотод ингэж үүрэг болгож байгаа газар өгч байгаа. Энэ 22 оны төсөв дээр бол мөнгө тавигдчихсан явж байгаа. За өшөө аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 40% нь бол нийслэлд үлдчихэ. За энэ бол одоо бас томоохон хэмжээний бас дэмжлэг болно. Эдгээр одоо миний ойлгож байгаа 220 гаруй төгрөгийн дүргний ийм мөнгө бол нийслэл үлдэх нь байна. Монгол улс нэгдсэн улсын байгууллагад 1964 онд социалист орнуудын хүрээнд байгуулагдсан эдийн засгийн харилцан туслах зөвлөлд элссэн. Ингэснээр тусгаар Монгол улсын хөгжил дэвшлиг дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөх бодлого хэрэгжиж, социалист орнууд Монгол улсад хөрөнгө оруулж тусалж эхэлжээ. Зөвлөлт холбоот улсын тусламжаар дэд бүтцийн инженерийн байгууламжийн эх үүсвэрүүд нийтийн тээврийн сүлжээг байгуулж эхэлсэн бол германчууд махны, унгарууд ойдлын үйлдвэр, болгарууд хөдөө аж ахуйн чиглэлээр хөрөнгө оруулж, гүнсний үйлдвэр, гахан заводыг өргөтгөх, хүлэмжийн аж ахуйг байгуулах зэргээр хөрөнгө оруулсан байдаг. 1968 онд Югославийн удирдагч Тито Монгол айлчилж 8 сая долларын удаан хугацааны зээл олгох болж түүгээр Чингис сошид буудлыг байгуулсан. Хичнээн гадны санхүүжилттэйж Улаанбаатар хотоо хөгжүүлэхэд Монгол архитекторууд өөрийн гэсэн бодлого зарчим баримтаж иржээ. За шинэ хуулиар өмчийн асуудал бас дурддаг.
За өмчийн асууд маань бол одоо өөрөлдөл бонд уу үнэт цаас гарах эрх концесс олгох энэ эрхүүдтэй бас уялдна. Зүгээр Улаанбаатар хотод яг одоо өөрөлдөл ингээд 5 ихэнх ая төгрөгийн өмч хөрөнгө манай нийслэлийн өмчийн газар ингээд бүртгэлтэй байна. Энэ бидний өмч. Баггүй та бидний өмч. Өөрөлдөл энэ нийслэлийн татвар төлөгчдийн мөнгөөр бий болсон энэ өмч хөрөнгө ингээд нийслэлийн өмчийн газар бүртгэлтэй. Харамсалтай нь энэ өмч хөрөнгө ямар ч эдийн засгийн эргэлтэнд ордоггүй ухмал хөрөнгө. Эргээд татвар төлөгч танд ямар ч өгөөжгүй гэсэн. Тэгээ яагаад? Асуулт гарч ирээд шүү дээ. Яагаад энэ өмч хөрөнгө юм өгөөжгүй байгаа юм бэ гэдэг. Тэгсэн хэрнэ бид нар ингээд төсөв хараа сууж яддаг. Төсвөөс хэдэн төгрөг хуваарлна. Тэрийг өөрөөр тэрүүгээрэл асуудлаа шийдвэрлэнэ гэж ингээд сууж яддаг. Тэгэхээр энэ саллаад гэдэг нэг төрөний миний ярьсан зориглох чинь баггүй. Тэгэхдээ төсөв бол байх ёстой хотын эдийн засгийн нэг их сурвалж чинь их үндэс нь. А төсвөө бид нар өөрөөр нэг дахин даабалдаж өөрөөр боломж нээсэн хуулийнхаа. Одоо өөрөөр бусад боломжууд маань ямар байх гэдэг юм уу да бас хуульчилж өгс шаардлагатай баггүй. Тэрний нэг нь өөрөөр эдийн засгийн эргэлтэнд ордгоо энэ өхмөл одоо өвлөдөл хөрөнгүүдийг яаж эдийн засгийн эргэлтэнд оруулах вэ гэдэг. Сонирхолтой хэлэхэд 5 их найт төгрөний өмч хөрөнгийг өөрөөр ингээд үнэлээд тэгээд тэрээр хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас уу бонд гаргая гэж бодоход зөвөр нэг 3 их найт төгрөнийх нь өмч хөрөнгө бас үнэлж болохооргүй юм өмч хөрөнгийн жагсаалт харагдаад байна. Тэгээд 2 их найт төгрөний өмч хөрөнгийг бол бид нар ингээд үнэлээд өөрөөр одоо барьцаан тавих нь шүү дээ ингээд одоо санхүүгийн ойлголтоор бол тэг ингээд барьцаан тавиад банкны ойлголтоор ч гэдэг юм уу. Ингээд нэг 2 тэр их найт төгрөнийх нь өмч хөрөнгийг бонд гаргая гэж бодвол бид нар нэг магад 4-500 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө босгоод тэр мөнгөөр энэ хотынхаа одоо энэ түгжрэлийн асуудлыг шийдэж гэдэг юм. Энэ хөрсний бохирдол, агаарын бохирдлын асуудлаа шийдвэрлэж гэдэг юм уу. Бусад өөрөөр бол тулгамцсан асуудлуудаа бизнес төсөл болгоё гэдэг ингээд зүтгэж болох байхгүй юу? Тэгэхдээ 500 тэрбум төгрөгө бүгдийн 1-2 юм уу 2-3 төсөл рүү аваачаад ингээд хуваага хийчих болохгүй. Одоо 500 тэрбум төгрөгө яаж 5 их найт төгрөгийн хөрөнгө оруулалт болгож хотод авчрах вэ гэдэг тэр бизнесийн ухаанд өөрөөр бол хотын удирдлага одоо бас сулцах хэрэгтэй. Тэрний төлөө хичих хэрэгтэй уус таарат байгаа байхгүй. Тэгэхээр аливаа одоо юу гэдгийг бизнес төсөл хоттой хамтарч их юм сонирхолтой бизнес төсөлдөө бид нэр 15% хүртэл нь өөрөөр бол хөрөнгө оруулалт хийж болно. Чинь ингээд туристлэх дэмжих орон сууц гэдэг энэ төсөл үүж болно шүү дээ. Энэ өөрөөр бол иргэд юм уу, залууч уу, залуу гэр бүл хүмүүс маш их сонирхдаг. Ямар нэгэн урчлага байхгүй, сар болгон тодорхой хэмжээний төлбөр төлөөд метр квадратаа худалдаж аваад байдаг одоо нэг юм орон сууцны хэлбэр шүү дээ. Туристлэх дэмжих хэлбэр гэдэг маягтай. Өөрөөр хэл сар болгон төлбөр төлөөл тэгэл тэр өмчө худалдаж аваад байдаг. Тэгэхээр ийм бизнес руу жишээ нь ингээд бид нэр ягаад Улаанбаатар хот хөрөнгө оруулалт хийж болохгүй гэж. Ягд бол чөлөөт бас гэж юм хэрэг хүнтэй зөөрлөвл та бид нэр ингээд тижээгээд амьд явуулдаг 2-3 гол юм артерийн суц гэдэг юм л да. Артерийн суц. Тэр артерийн суцуд ажиллахгүй бол ингээд бид амьдрахгүй. Яг түнте нэг айдлахын тэр чөлөөт бүсийг хүн гэж тооцох юм бол тэр чөлөөт бүсэд артерийн суц хэрэгтэй юм байна. Тэгээ тэр артерийн суц нь юу юм бэ гэсэн чинь агаарын тээвэр, төмөр замын тээвэр, авто замын тээвэр гэсэн тээврийн сүлжээнүүд юм байна. Бидний чөлөөт бүс гэж зарласан энэ бүс нутагт энэ 3 тээврийн сүлжээ ямар нэгэн байдлаар ингээд дайраад гарсан байвал энэ чөлөөт бүс амьдрчих магадлал нь өөрөө 80% юм байна. Сүхбаатад дүүргийн хувьд бол иргэдийнхээ бас нэг айтайхан орчныг сайжруулах чиглэлээр нэлээд олон ажлуудыг бид нар хийгээд явж байгаа. За онцлоо зүгээр товчхон ингээд хэлэх юм бол одоо баг 22 онд бид нар ашиглан оруулах гэсэн бодолтой байгаа. Нийс юу Сүхбаатад дүүргийн маань нэгдсэн имлэг одоо баригдаад амжилттай явж байна. Сүхбаатад дүүргийн өөрийн одоо татврын орлогынхаа давсан орлогоор имлэгийн одоо барилга 13 дугаар хороонд бид нар одоо яг тэр дахин төлөвлөлт явуудж байгаа газар иргэдэд нь үйлчлэгэн илүү ойрхон ийм одоо нэгдсэн том имлэгийг бариад ингэж явж байна. Ер нь бол яг хүмүүс ойлгохтой бол Сүхбаатад дүүргийн нэгдсэн имлэг гэдэг хаягтагаар 100 айлд байдаг имлэгийг танаа Сүхбаатад дүүргийн имлэг биш юм уу? Танаа харьяан биш юм уу гэдээ ярьдаг. Энэ бол менежментийн хувьчлаар хувьд очсон ийм имлэг байдаг. Тэгээс Сүхбаатад дүүрэг бол одоо яг өөрийнхөө тодорхой одоо төрийн гэдэг юм өөрийнхөө менежментээр авч явах юм нэгдсэн имлэгтэй болох ийм ажлыг хийж байна. За мэдээж бас бүх дүүргүүдэд байгаа нөгөө сургууль сэргэлгүүдийн асуудлууд гээд ер нь нэлээд олон асуудалтай байл энэ ирээдүйд ч гэсэн энэ шийдэхээр өнгөрсөн хугацаанд ч гэсэн шийдсэн зүйлүүд зөндөө байна. За 12 дугаар хороонд бол 250 хүүхдээс хүүхдийн одоо цэцэрлэг бариад бүр ашиглалтанд орууллаа. За 1-р хороонд бол 143 дугаар цэцэрлэгийн одоо 100 хүүхдийн өргөтгөл хийгээд энэ жил ашиглалтанд орсон. Ингээд ярил их олон зүйлүүд хэлдэг.